За, сайн байцгаана уу? Би та нартаа өнөөдөр нэг дасгал зааж өгье. За, хуянтай, хүзүүний ард овгортой, миний одоо хүзүү хөшдөг, хуян хөөрдөг гээд маш олон хүмүүс тэгж ярьдаг. За, тийм хүмүүст одоо офис дээр, ажлын байран дээр ямар дасгалыг хийвэл зүгээр вэ гэхээр энэ дасгалыг хараад аваарай. За, гурван дасгал зааж өгнө. За, нэгдүгээрт нь гараа дээш нь өргөөд, за, тохойгоо арагш чиглэлтэй ингээд татаж өгнө. За, энэ дасгал маань за хүзүү энэ хүзүүний арын булчин суллан, за дал мөр энэ хүзүү хэсгийн одоо хөшүүн байдлыг бол гаргаж өгдөг. Чилээг гаргаж өгдөг гэсэн үг. За, энэ дасгалыг хийж явах хэрэгтэй. За, хажуу талаасаа. За, дараагийнх нь гараа алдлаад, за, нуруу цэх гараа хоёр гараа арагшлан ингээд арагшлан. За, хажуу талаас. За, дараагийнх нь гараа ийм байдалтай. За, мөн дал мөрөө арагшлан хавчиж өгнө. За, энэ гурван дасгалыг өдөрт ер нь бол яг хуян ихтэй хүн бол өдөрт хэдэн ч удаа хийж болно. За, мөн дээрэс нь дасгал хийхээс гадна мөн бариа засал, за уламжлалт эмчилгээ хийх нь маш үр дүнтэй шүү гэж хэлмээр байна. За, ингээд өнөөдрийн бичлэг дууслаа.